Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүн Баярбаатар Батсүмбрэл Сайн Зүрэг Тэмүүжин Зөвхөтбаатар Инхтвэ нараас 2024 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгэн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилц хэсгийн асуудлыг Улсын хурлын 2024 оны 8 дугаар сарын 19-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хилцэн шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр ёс зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Ёс зүйн байнгын ороо 2024 оны 8 дугаар сарын 20-ний өдрийн уралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явууллаа. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт болон зарчмын зөрүүдээ санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Ариун Заяа Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24 дэх хэсэгт заасны дагуу хуулийн төслийг анхны хилцүүлгээс эцэлэн батлах үе шат руу шилжүүлэх гормийн санал гаргасныг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүд явуулах тэмцсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх ёс зүйн дэгийн байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх ёс зүйн дэгийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.